Онр мিলাг цаг толилуулж байна. Дараах зөвхөлийг танд албан ёсны эрхтэйгээр хүргэж байна. Та subscribe дарж нэгдэд цаг алдалгүй зөвхөлийг сонсоорой. Аюулгүй өмчлөгдөж байгаа танд баярлалаа. Александр Тюма Онткристо гон. 3 дугаар дептере. 5 дугаар бүлэг. 11. Дормжлол. Банкны эзнээс гараад бошан зогслоо. Аж бар бетэнд. Монткристо гүнээс тайлбар шаардах хэрэгтэй гэж хэлсэн шүү дээ. Гэв юм. Тэ мэ. Бид тэдний рүү очно. Ганцхан минут хүлээгээрэй. Гүнгийн дочгоос өмнө сайн бодох хэрэгтэй. Би бас өөр юу бодох юм бэ? Энэ алхам маш ноцтой таа ха бод. Данглэрын дочдгоос илүү ноцтой гэж үү? Тэ мэ. Данглэр бол ажил хэрэгэн хүн. Иймэрхүү ажил хэрэгэн хүмүүс хөнгөнхөн үнийг сайн мэддэг болохоор тулддахтаа дурггүй байдığım Монткристо гүмбол лавл гадаад байдлаараа жинхэнэ ирэх юм боловсон хүн шиг дүрийн цаана алуурчин байж мэднэ гэж айхгүй байноу гэхдэн би ганцхан түүний тулдхаасаа татгалзах вийл гэж айж байна тэр тухай санаа битгий зов тэр чин туллдна тэр чихэд тухай дэндүүсэн тулддаж магадгүй гэж айж байна та болгоомжлоро гэж бошоон хэлэхэд альбер цагаахнаар нэмсэглэн Найц мене Тэрл надад хэрэгтэй. Надад хамгийн их азтай хэрэг бол эцгийнхээ төлөө тулалдаан таслах явагдал юм. Энэ л бид бүхнийг аварна гэж хэллээ. Эний явагдал танай ээжигч нь алан шүү дээ. Хөөхий ээж минь гээд аль хэвээр гараараа нүдэн арчшаад. Тэ мэ би мэднэ. Гэхдээ н ичгүр сонжоороо суулж өгснэс уудахр гунигаас болж өгсөн дэр гэж хэллээ. Тэвэл та хату шийдв үү? Тэглэ. Тэвэл явъя. Төний гертөй байхт нь олж очих нь гэж та итгэж байна уу? Тэр миний хойноос Парист руу гарах ёстой байсан. Одоо л Парист ирсэн байна. Тэгэд хөлсний тэрэгэнд сууж Илсэн тал руу явлаа. Ошон ганцар ангах гэсэн боловч их халс тултан нэлээд ирвшин болох учраас ясчрмыг зарим талаар зөрчихд болох юм гэж Айлбер хэлэв. Айбриг заргжүүлж байгаас сэтгэл нь тун ч ариун учраас бошаан хүсэлтэн захирагтахаас өөр арга байсангүй. Тийм учраас үгэнд норж найзынхаа хойноос нь даг өөрөг гүйцтгэлээ. Айбр хаалгаас шат хүртэл баг гүйж очло. Тэнд Батистнтаа дайрлагдав. Гүн үнхээр буцаж ирсэн байлаа. Тэр хэнийгч ирсэн хүлээж авахгүй гэж хэл ярих хэмэн Батистнт хэлжээ. Гэгэн эзэн Усан дорж байнаа гэж Батист ан Айлберт хэлэв. Усны хандраа яах вэ? Хоол ойдно. Хоолны хандраа амрах болно. Дараа нь? Дараа нь операд очно. Та үүнийг бүр мэдж байна уу? гэж Айлбер асуулаа. Бат мэдж байнаа. Гүн яг 8-нд цагт Мориког тушаасан. Маш сайн байна. Надад өөр юу ч хэрэггүй гэж Айлбер хариу хэлэв. Тэгээд бошаан өдөр гэж Хэрвээ та иштэши явх хэрэгтэй бол одоо яв. Хэрвээ өнөө өрой хүнтэй уулзах болзоо тавьсан бол маргааш болгож хойшлуулаарай. Би таныг өөртөг хамт операд очно гэж найдаж байгааг та ойлгож байгаа биз дээ? Амжилт шат өрөнэг дагуулад ирээрээ. Гэм. Босхон 8 цагт 15 минут дутуу байхад даарай дэрнэ гэж хэлээд Альберт айлбертэй салхас гүйдтгэлээ. Гэртээ хурцрээд Альберт хүн явуулж Франц Дэбре Мориг урвыг өнөө өдөр опера дуулцгийг маш их хүсэж байгааган хүнээр хэлүүлжээ. Дараа нь тэрх явдлын дараа өөрөө тэр хэнийгч бууруулахыг тушаагад өрөндөн ороод төгчсөн эйч дэрийн орлоо. Төөник ороход эйч нь болсон явдлд өмрөн гонхирч орондоо хөвдөж байлаа. Альбер орж очсонд болох ёстой байсан юм болж хадагтай хүүгийн гарыг атхан цорхирэн уйллаа. Гэхдээ энэ үйлмс дотрийн онгойлгожээ. Альбреж дээре тонгон дуу зохсон. Төний хөмсгөн зангаддаж царийн зэвхэр юм байхыг харвас өшөг авах хүсэл зүрхийн улам хүчтэй эзэмдэн байгаа бололтой. Эйжэ та морсуг байдад айсан биесхийг мэдхүү. гэж тэр асуулаа. Альбр миний эцэгтэйч хилсэн бүг Мерседис ажиглаад цочжээ. Хөөмн гүн шиг ийм тушаалтай хүнд нууцтайсэн олон байдаг юм шүү дээ. Харин хилэрхийд айснууд хамгийн аюултай биш гэдгийг чи мэднэ гэж ээж нь хариул્યા. Тэ мэ би мэднэ. Тэм учраас таны хурц харатад найддаг юм. Таны хараанаас юу ч залч чадахгүй гэж би мэднэ. Чи надад яагаад үнийг ярьж байна? Монткристо гүн. Манай бүжигт надамдэр юу ч амсхий хүсэхгүй өснөг та ажигласан шүү дээ. Мерседис бүхвий дагжин орон дээрэн өндигөөд Монткристо гэж дуурайд чиний асууж байгаа яманд энэ хөө ямар хамаатай юм бэ гэж асуула. Ээжи та Монткристо гүнг дорндын олон заншилд өнөш болохыг мэдэн шүү дээ. Дорндод бол хүн өшөө авах эрх хэвэн хадгалахын тулд тайшны хангарт юу ч оож иддэггүй юм. Монткристо гүн манай тайш гэж үү өөрийнх нь ч амд хэлээ яага тэрвэ Албер чи дэмэрч байна Монткристок гом бидэнд санал байдаг гэсэн шүү дээ Монткристок гом чиний хамиг аварсан чи өөрөө түүнийг бидэнд танилцуулсан шүү дээ Албер минь чамаас гоё энэ ботло морьх би чамд түүнтэй найрамдтай байхыг зөвлөе тэгэж цогсохгүй гоё гэтдэн Мерседис-ийн царай ховха цаажээ Тэгэд Албер ээжэ царай нь баран харж ээжэ Танад тэр хүнтэй өршөнгөөр харьцах нэг учир шалтгаан байна. Гилэм. Надад тоо гэж Мерседис хилээд царай нэг шин зурын дотор хулцсан ан дараа нь төрөч ихсэн улам илүү зэвхэрвэ. Теме. Тэр хүн бидэнд бөөн харгаа учруулж болох болохоор л ээж та тэр хүнийг өршөж үцхгийг гоожвэн. Тэме? Гэтхүү их ихэн өдөс айгүй харахад Эйжент Сочин чичирч хүүгэн шинжих мэд харлаа. Чи ямар хачин юм яарнав? Ханас чамд ийм бодол төрв. Гүнгийн эсрэгч юу мэдж байгаа юм? Чи 3 өдрийн өмнө Нормандод тэдний зочлсон. 3 өдрийн өмнө чииж бич гисэн төөник чиний шилдэг сайн нөхөр гэж үзэж байсан биш үлээ? гэж хадахта хэллээ. Альбрийн уруулын дээр ёжтой нэмсэл тодорв. Мерседис эний нэмсэглэг харж их хүн эмхтэй хүний төрөлхийн зангар бүхнийг тааварлан мэдлээ. Гэвч болгоомжтой зориг хатуужилтай хүн болохоор зовж төгссөн байдлаа ил гаргахгүй байж чадла. Альбер дуугүй байла. Баг зэрэг байдсанснаа дараа нь Мерседис ярага өргөжлүүлэн чи миний бийг ямар байга асуух гэж ирсэн гэж хэлсэн. Хөө минь миний бий муу юм. Айлбаа минь надтай хамт бай. Ганц сара байхад надад хичүү байв. Гэхдэж залуу хүү ээж минь яаруу хочлоч хэрэг болоогүй бол таныг орхиж явахгүй байсан та гэж хэллээ. За яа гэхв хөө минь чамаг өр хүний сэтгэлд хит баригдж зовг гэж би үл хөсн гэж Мерседес санаалтан хэллээ. Айлбарыг өнөгийг сонсоогүй юм шиг дөрөө зөөлж, эчтэйг салахгүйцэд хэд гарчодлоо. Айлбарыг хаалган хааж амжаагүй байхад Mercedes итгэмжилсэн зарцан дуудаж, айлбарыг хаашаа явсан ч дагаж, юу хийж байгааг тухай бүр нь өөртөө мэдdevkitгий даалгав. Дараа нь үйлчлэгч хүүхнийн дуудаж, ямарч хэрэг болсон бэлхэн байхаар ховтсан өмсөж бослоо. Зарцад өгсөн даалгавар бэлэгдэхэд төгггүй байжээ. Айлберг эртэн босож очоод маш нь янбаа хавцслав. 8-р цагт 10 минут дутуу байхад бошаан ирлээ. Тэрээр шатрын ото уулзсан бөгөөд хөшиг нэгтгэхийн өмнө эхний гинэрийн нэгэнд байдаг өөрийн сандалц сууж байна гэж хэлжээ. Салох хүмүүс Айлбрийн сөхтрэгэн суугаад хаши явахыг нух хэрэгцээгүй гэж үзсэн тул чангаар Опера театрт очно гэж тушаалаа. Дэсэж ятсан залуу Энэ хөлхэс сүмэн театрт орлоо. Шаторино судал дээр хэзэнээ сууж байлаа. Бошоо түнд бөхчүүлэх хэлсэн учраар Айлбер ямар ч юм тайлбарлах моршин хэрэг байсангүй. Эцгийнхээ өшөг авах гисэн хүүгийн аяг ааш зүй ёсны байсан учраас Шаторино түнэг ятгахж барихш гисэнгүй зөвхөн түнд үлчлэхэд бэлхэн байгааган хэлвэ. Дэбри алга байсан боловч операд ирэхгүй байх нь зөв байдгийг Айлбер мэдэн Хүшиг нэгтгэхсүмэн Аальбер театр дотор холих явж байла. Тэрвэр Монткристо гунтэй гудам буюу шатан дэрт арилдна байх гэж гördжээ. Хонг туурчт өнөг босож орох болсон тул Аальбер орж Шаторино 32-ын дунд байдаг суудалдаа очиж суула. Гэвч түүний нүд нэгдүгээр үзэгдлийн торшот багнуудын хоорондох хаалта байсан ложөд салалгүй ширтэнэ. Тэгтэл Ари гээч хоёрдугаар үзэгдэл эхлэх үед боёо. Альбриг цагаа зуудах удаагаа харах үед ложны хаалга нээгдэж, тасхар хувцсэм өссөн Монткристо орж ирээд хашлах тулан зогсож, үзэгчтийн танкмыг харлаа. Төвний араас моорилоор орж ирээд дүү хөргөн хойроо харлаа. Тэдник дээд давхурд сууж байхыг хараад Мехив гүн үзэгчтийн танкм руу харж, өөрийг нь ирж шунхайгаар гялсж гоо нүд зөвх хийсэн царайг олж үзлээ. Айберг таньсан боловч эвгүйтсэн царайг нь хараад хараагүй юм шиг өнгөрлөө. Өөрийн санаа бодлог югаарч илрүүлсэнгүй суугаад дуранган гэрнэснэ гарган нөгөө тал хойд дурандлаа. Гэвч Айберг хараагүй юм шиг дөрүзүүлэн байсан мөртлөн түүнес хараага салгахгүй байв. Хоёр дагаар үзэгдэл төгсөж хөшиг хаагтахад Айбер хоёр нөхрөө дагуулж танхимаас гарч ирэхин хөртөл андалгүй харав. Дараан түүний нүрэ зэрэгэлти ложинд харагдлаа. Гүн аянг нэргэх ойртож байгааг мэдэрч, ложны хаалганы төгжээ дуугархад моролттой хамгийн хөвгөлтэй янзаар ярьж байсан боловч юу болох гэж байгааг мэдж бэлхэн хүлээж байв. Хаалга нээгдлээ. Тэгэд гүн эргэн харж, чичрэн зөвхөөрсөн айлбриг харлаа. Төний арталд бошон шатрын хоёр зогсож байв. Оо, та чин давхат ирээ юу? Гич нарсаг бөгөөд дээдсийн хүрээлэнгийн яс олсон мэндлээс өөр энгийн тотноор мэндлээд эрхэм моосрт орын мэндийг хүргэе гэвэм. Би эм би ч чаддаг энэ хүний царай үнэхэр наарсаг шинжтэй байлаа. Морилл доктор нь юу ч дуртаагүй зөвхөн орын опер театрт очихыг хүссэн загтлаа бэссэс авснаа саналаа. Тэгээд одоо юу болохыг ойлгов. Бэтэ хуурмаг царай гарган Худлаагаар би бэ биедээ нөхөрсөг төрүүцүүлий гэж ирээгүй лээ. Би танаас тайлбарлах шаардлагаар ирсэн юм. гэж айлбар хэлв. Айлбар шүдээ зууж хоолоо чичирхаж. Альприн театрт ирж тайлбар шаардах гинэ? гэж гүн өөртөө бүрэн итгэлтэй хүний 50 дуугаар нэвч шүвт хартсаар харж хэлээд. Би Парисын заншлыг баг мэдэх боловч ямар ч хэсэн энд тайлбар шаардах газар биш байх. гİLэ Хэрвээ хүн нуугдж усанд орж бай, хоолоо идчих бай, унтчих байв гэдээ бивэл уулж дайрлдаж болдог газар нь ярилцхаас биш яах вэ гис Айлбер хэллээ. Намаг олоход амархан. Би энд дүрээгүй бол та өчг төрхөн манай зочилж байсан шүү дээ гис Монткристо хэллээ. Би өчг төр таны хим болохыг мэдхгүй байсан учраас таны зочин болж байсан юм гис Айлбер урандан багтран хэлв. Альбре Энуг хэлэгтэн зэрэгт лож гудамд дуултаар чанкэлжээ. Үнэхээр ч маргалдах тогдуулаад ложнт сууж байсан хүмүүс эргэж, гудмар явж байсан хүмүүс бошон шат өрнө хоёрын ард зогсов. Мондкристо ямар ч тогтсон дөрв зөүлгүйгээр. Эрхэм та ханас гараа дэрв. Та чинь өрөн ухаангүй байх шиг байх юм гээв. Би таны бузар явдлыг ойлгож танаас түүний чинь төлөө "Өө, шивхэлтэй байгаагаа мэддэг гис юм ээ." гэж Айлбер Байджадан хэллээ. "Өршөөлт өрхөн мэн. Би таныг хилж байгааг ойлгохгүй байна. Ямар ч байсан таны дэндүү чанга ярьж байгааг л мэдэж байна. Би энэ дөөрөхи байранд байгаа болохоор би л энэ өндөр дуугар ярих эрхтэй байх. Одоо цайл." гэж Монд Кристо хэлв. Тэгээд Монд Кристо захирд царсан хүний зангаар хаалга одзаалаа. "Би таныг" өөрийн чинь эндээс гарах болон то гэж хайлбар хилээд гүн гүн нүдсолгохгүй харж байсан гардах бэлийгэн татвганм баглаа. Са, За сайн. Эрхэм та мархан үсгэх хүсэж байх шиг байна. Танд нэгэн зүйлийг зөвлөхөйг зөвшөөрнө. Халс тулдан туудахтан их шууган тарддаг ч нөөдгүй цан гэдгийг санаж яваарай. Шуугандагддаг ч гэдгийг чинь бүхүндж ашигтай байдгийг биш үрхэн моорс арга. Гэж Монткристо таамаг хэлв энэ нэр их хэлэхэд цугларсан хүмүүсийн дунд шивгэнэлдэх тус сонсогдло өчигдрос хойш моорсрын нэр хүмбүхний амнаас салахгүй байжээ аль бирэ гүнгийн үгний егэг бүхнээс илүү бүхлээс тргэн ойлгож бэллиг гүнгийн нүрээд шидгэхэд л морил түүний гараас барьж авла энэ явдал зогхөр хэмжээнээс хэтэрхэн гэж айсан бошаан шатрын хоёр Төний мөрнөөс татав. Харин Монткристо суудлаа сандч босолгүй гараа сунгаж, альбрийн атгсан гараас үрчиж, чиг даасан бээлэгэн сух татан аваад амжигтай дуугар. Эрхэм тань ич энэ бээлэг энэ над руу шидсэн гэж би үзэж байна. Тэгэхээр маргаш самта хамт буцааж өгнө дөө. Одоо эндээс залж харъл. Тэхгүй бол би зарцсан дуудаж хаалганы цаана хай юулн шүү. гэж хэллээ альбир нүднө улааж согт уч хүн шиг говин дайвлжж алхам ухрала мориль үнэн ашиглан хаалга хав монткристо дуранган авч юуч болох юм шиг дурандаж эхэллээ энэ хүний зүрхэн хүрлэр нүрн гантхаар сэлэгдэж мориль гүнрүү тонгойж та төөд ямар юм хийсэн бэ гэж шивгнэ суухад би юу "Би ер л ав юу ч хийгээгүй" гэж Монткриста хариуллаа. Гэвч энэ хачин явдалд завланг шалтгаан байх өстой. Морсэр гүн тохиолсон бодлоноос хойш золгүй хөө өрөөч өрөөгө мэтгэ болчихсон байна. Та тэр явдалд тамаатай мэгэж юу? Гай те төний эцгий орвсон тухай танхимд мэддэл хийс юм. Тантай энэ ложн сууж уухыг ч ин харсан. Таны шивгчэн грэх өхөн Али тэр би линий өхийн юм гэнэ гэж дуулцса л да. Гэхдээ би өмшгөвэйсэн шүү. Ингэж моорлхилээ. Гэхдээ тэр чинь өний юм шүү. Одоо би бүгдийг ойлголоо. Энэ явдал хурдтас бэлтгэгдсэн байжээ гэж моорлхилв. Тaa яагаад тэгж бодов? Өнөлдөр операд очоро гэсэн зорилцыг би альбраас хүлээн авсан юм. Таныг дормжлох гэж энэ хэрэгнийг гэрч болох гэж дуудсан байж л дээ. Тун чиг болох юм. Гэжмонд Кристо огтонч тоосон шинжгүү хэллээ. Та түүнийг яах вэ? Хэнийг? Аальбриг. Аальбриг би яах вгэнэ? Максимилиан. Гэжмонд Кристо мөnl өнөө янзаараа хэлээд. Өнөөдр би таныг харж гарын чинь барьж байгаа мэн үнэн шиг маргааш өглөө би түүнийг ална. Би түүнийг энгэндэ. Гэвэ. Морэл өөрийн ээлжинд дэм Монткристогийн гарыг атгаж дүүний гар хүйтэн тэгээд огт тав юм байхыг мэдэрч цоччих шиг болжээ. Үгүй гүнтминь эцэгэн түндин хайртай байдгийм шүү дээ. гээж хэлэхэд Монткристоо гагцхгүй үүнийг надад битгий яраарэ. гэж, гэж анх удаа хорсож чаддгаан үзүүлэн хилээд би түүнийг шууд алчихгүй байж мэднэ. гэлээ морил гайхан Монткристогийн гарыг тавила гун гун гэж төөник хэлэхэд гүн үг ин таслан. Арх Максимилиан. Юфрэгийн Аа, Матилда. Өр зөрхний минь уяа гিজ ирэлт гахалтд болохын чагнач. Бэ. Ня полюс анхад юфрэг нээж олсон. Хамгийн төвөнд алга тассим та. Зүйтэй. Зүйтэй. Гэвэ. Онэг морил өөр юу нэж тухай бүү ярь гэсвэг мэдээд дуугай боллоо. Хэдэн минутын дараа үзэгдэл төгсөж хөшиг хаагтахад хаалга цохлоо. Ороор гэж Мондкристо хэлэхтэн хоолойд нь сэтгэл тогтолсон шинж огтхонж үгүй байв. Бошоо орж ирлээ. Эрхэм бошоо танд оройн мен төргий Гидж монт Кристо энэ өрөө сэтгүүлчтэй ангуулж байгаа юм шиг мэдлээд наач асуултаа гэлээ бошхон бүхэн слот орж суулаа. Тэгэд Монт Кристоро тонгойн. Би дөнгөс айхан эрхэмдээ Морсрыг дагж ирсник та ажигласан байх. Ингэж хэлэхэд өнөөс дөгнж тээхэд та хоёр хамт хоол идсэн байж таархна. Таныг цатгасан илүү бием барьж байсныг хараад баярласан шүү гিজ Монт Кристо энэ гэд хэллээ. Гүнтэй Альбер хэтэртлийн уурс нь бурууясныг хүлээгээд өөр зүг рүү суучлаггүй. Би одоо буруу хүлээсэн болохоор таныг яны нэхэнтэй ямар харицаатай байдаг тухай дан харуул хэлэх хэрэг байна. Дараа нь би тэр залуу гэрээг өсгөн тухай хөтөөх хэлий. Гэвэм. Монд кристалл төөний үгийг хартсараа зогсооло. Ингээд л хамаг найдвар мэн норч халаа. Гэж гүн ээмсэглэн хэлэхэд бошаан. Би ягаатэв гэж асуулаа. Машамрхан та нар намайг маша өрмөц сань хүн гэдэг алдартай болохыг яарсан. Та нарын харвал би Ларач биш, Манфред биш, Лорд Рутвенч биш. Дараа миний хачин өрмөц байдлаа та нарт залхуута санагдахаар одоо байж хаад намайг хамгийн бор бар хүн болох гэж байна уу? Та нар намайг олхиоггүй, задгаа зайтан амтэн болохыг шаардаж байна. Өөрөөр хэлбэл та нар надаас тайлбар шаардаж байна. Болж үст тэй башаан гуй. Та надар догчихвэн шүү дээ гэвэм. Гэвтэн нэр төр шаарддаг уу байдг юм шүү дээ гэж бошон ихэмсгэр хэлэхэд үг нь таслан эрхэм минь Монткристо гүнээс зөвхөн Монткристо гүн л ямар нэг юм шаардаж болно. Тэм учраас дахиад нэг ч үг боо хийрээ. Эрхэм бошон гоо би хөсөөний мал хэвэн. Тэгтээ тун сан хээн гэдэгт итгэж яваарэ. гэж хэллээ. Эрхэмэ шудрах хүмүсийг Ийм үгээр аргацааж болдгоо юм ээ. Нэр төр бол батлагаа шаарддаг гэж бошоо хариулэв. Эрхэм минь би өөрөө амьд батлагаа байна гэж гүн 50 хэлсэн боловч хатсан айгүй дүрсхийгээд бид хоёрын хоёулангийн цуснд урсгахаас буцсахгүй цус үеж байгаа. Энэ л харилцсан батлагаа болно. Энэ хариуг бээс дамжуулаад марга шөвлөөр 10 цагт цохоос өмнө цусны чин өнгийг харамц гэж байна гэж дамжуулчаарай. Тэгвэл одоо тулдааны болцлог ярилцгаас өөр юмгүй болж байх шив гэж бочаан хэллээ. Архим энэ ч надад ямар ч ялгаагүй. Та ийм шалахгүй юмны төлөө жүжиг үзэж байхад миний ял шиг удаад байх юм. Францад сэлэм буюу гар буугар тололдог. Колонорнуудад бол карбин бууг илүүд үздэг. Ард хотох хэрэгэлдэг. Би хэдийгээр дөрмжлэгдсэн боловч өрмөц саньн хүн гэдэг нэрийг хадгалахын тулд Тонд ямарч маргалдах юмгүйгээр дуртай зөвсгөө хэргийлэх боломжийг олгож бүхнийг зөвшөөрнө гэж итгэхий явуулсан хүндээ хэлээрэ. Бүгдийг шүү. Бүгдийг. Тэр ч байтугай сохороор аз туршсан суглаагаар тулдахыг ч зөвшөөрнө. Надтай бол хөөрхөрг шүү. Би ялж гэрнэ гэдгтээ итгэлтэй байна. гэж Мондкристогийн хэлэхэд бошоон сандарсан байдалтай гүн өд харж та итгэлтэй байна гинэ. Тэгэхэд Мондкристо мөрөө хавчж Тэмээ мэдээч хэрэг Тэггүй бол би хаанаас ирхэн моорсрийн хөдөлтийг хүлээж авахгүй лээ. Би түүнийг ална. Тэгж алх хөстө. Тэгч бол. Харин өнөөдр хаан ямар зөвсгэр тултхагаа надад хилж өгвөл сайн байна. Би ер нь өөрийгөө хүлээлгэхэд дурггүй шүү гэлээ. Өглөө 8 цагт Вэнсний хойд гар буугаар гэж гүн хүнэс шалур амьтантай юу эсвэл хоосон хөргө амьтантай ярьж байгаа али хаанч мэдхгүй байгаа бошаан хэлэв. Маш сайн ихэн минь. Одоо бөхсүүлийн тухай ярилцсан тохирсон болохоор намайг жүжиг үцхгийг зөвшөөрнө. Харин та наа зайлбартан дахин наашаа битхий ирээрээ гэж хэлэв. Зохимжгүй байдал өртнө л муу юм болно. Гэртээ хэрж унтж амарбал түүнд дээр байх. гэж Монткристо хэлэв. Бошаан гагч хоцрон гарч атлаа А та би танд найдаж болох уу? Гэж Мондкристом өрлөөд эргэн асуулаа. Мэтэчхэрэг гүн та намайг өөрөөр хэрэгт бүрэн хэрэглэж болно. Харин юу? Үнэн учрыг мэдэх явдал надд чухал байна. Өөрөөр хэлбэл та татгалзж байна уу? Үгүй тээ. Үнэн шилтгаан гинэ? Гэж гүн давтан асуугаад. Энэ хүү өөрөөч мэдхгүй сохроор ингэж байгаа юм ээ. Үнэн шилтгааныг бурхан бид хоёрол мэднэ. <ган> Харин бүхнийг мэдж байгаа бурхан бидний төлөө гэдгийг Мориль танд амлан хэлийг гэвэм Эн хангалттай боллоо. Харин таны хоёр дахь гэрч хэм болох в гэж Мориль асуулаа. Би Парисд хэнийг танихгүй болохоор Мориль та таны хүргэн Эмануэл -эман 2-оос өөр хэнийггүй хов. Эмануэл надот ийм тус зүйл нэгдэх та итгэжвэн үү? Би өөртөө итгэж байгаа шиг л итгэж байна. Маш сайн. Энэ л надот хэрэгтэй бүх зүйл юм. Тэвэл маргааш долон цагт манайд уулзах уу? Бид яг ирнэ. Чмегэ хөшиг нэгдлээ. Алив сонсоё. Би н үзэгдлийн нэг чаяг өнгөрөөлгүй чаганд гэмэ. Вилгэл юм тэл гайхалтай сайхан дөр шүү. 12 шүн Монткристо гүн заншлараа дүпрэг миний хойноос гэдэг Алтыр таян долж төгстөл чагнаж байгаад дуусхар нь босж лоожно сон гарлаа. Мориль гадаа хаалган дээр маргаа шөглөө долоон цагт ирнэ гэж дахин амлаад салж одов. Дараагийн гүн мөрл нүгөө нэмсгэлсэн 50 батлараас сөхтөргөндэн суулаа. 5 минутын дараа гүн гертэй хөрчрлээ. Гертэй оржред Аалийг дуудаж Аали чи миний цааны ясан баривльтай гар бүг гаргаад ир гэж хэлэв. Оорн хурсан байдал дууны өнгөнд байсныг гүн гүнзгийхгүй хэм бол ажиглахаар гуйлаа. Ажи хайрцаг авчирч өгөхөд гүн бууган үзлээ. Ганцхан бөөнгүй пойлоосонд аман датгахгүй хүнд зүй ёсны хэрэг юм. Энэ бол Монткристо гэртэн буудлын сургуул хийж байх гэж тусгай захаалан хэлэгсэн онцгой хэлбэрийн буу байв. Буудад нь гагцху бэлтэл хийх хэрэгтэй бөгөөд зэрэгэлтийн өрөнд нь байхад гүн буудлах хийж байна гэж мэдхийн аргагүй ажээ. Бууга дөнгөж аваад байны орон дэхэр гэлдэг төмөр самбар өд чиглүүлэн шагаатэл тасцлааны үүд нээгдэж батистэн орж ирлээ. Төөнийг үг хэлэх гэж амаангаж амжаагүй байхад ар талд нь нөрөндөн гэвлэр унжуулсан хүүхэн батистны араас орж ирхиг харав. Хүүхэн гүнгийн гартаа нэг гар боо. Шинэндер хоёр сэлэм байхыг хараад тасцлагаанд гүйн орлоо. Батист эн асуух мэд эзэн өдөн харав. Гүн түнгөөд дөхөд Батистэн хаал хаагаад гарчдлаа. Хадагтай та хэн гихчв? гэж гүн гэвлэвтэ хөхнэс асуулаа. Үүл таних хөхөн хойлхон нэг бага эсгийг шалах мэт тасцхаг эргэцүүлэн хараад өвдөг дэр сөхрөн унах гэж гоомт доор бөхөйгөөд зөхирсэн бадилтай гараан атглан байв. Ээ тэмэг. Та хөөг юм бүү алачтээ гэж хүүхэн хэллээ. Гүн алхам ухраад хашгирах мэт аяархан дуураад гар бугаан алдаж унагав. Хадагтай моорсөр. Та ямар нэр хэлнев? гэж асуухт нь бүсгүй гэвлүрэ дээш нь болгож. Таны нэрийг хэлж байна. Ганцхан бил мартахгүй гэж мэдих тэр нэрийг хэлж байна та тандээр хадагтай морсор биш харин мерседис ээдвэн гэлээ хадагтай минь мерседис өгсөн би түүнес өр им нэртэй хүн танихгүй гэж монткристо хэллээ мерседис амт мерседис бүгдийг мартаагүй санаж байгаа тэр ганцаараа таныг хармагц тэр ч байтугай эдмунд таны дууг чинь дуулаад таньсан түүнес хош би Тэнийг мөрөөрч ин дагаж харж явсан. Морсоргүнд хиний гар цохилт өснгий ирээд байж хэрэг байсангүй. Хадагтай та, та... Фернан гэж хэлэх гэсэн биш биз вэ? гэж Мондкристо гашуунаар ёжлоод таа л эхэж тэр нэр нэрнүүдийг санаж гаргаж ирсэн хойно цөм ин л гаргаж ирээ гэв. Монткристо тэрхүү Фернан гэдэг нэрийг темих үнэн ядаж хэлсэн тул Мерседис аан чижирлээ. Би андуулсангүйг Эдмонд харж байна уу? Би хүүг минь хайрлаач гэж гүйсэн минь дэмий хэрэг биш байгаа биз? гэж хүүхэн дуу алдлаа. "Би таны хүүг энэсэн гэж хэн танд хэлэв? Хэн ч хэлээгүй. Их хүн бүхэн далдык харахч байдгийн би цүмиг таврлан мэдээд төвний хоноос опер театрт очиж" Ложент нуугдж байгааг бүгдийг харсан. Тэгвэл та Фернаны хүн намайг олон юм дарамжулсныг харав үздэ гэж Монткристо амар тав байдлаар хэллээ. Өрөвдөн хайрлаач тэ. Хэрвээ миний найз эрхэм Морил түүний гараас барьж аваагүй бол миний нүрөөд бэлэг шидэх байсан юм гэж гүн өрөглүүлэн ярьлаа. Та нам их сонсолт. Миний хүү бас таныг тааварлан мэдж эцэгтэй тохиолдсон гайцаа болон таньс болсон гэж бодож байна. Хадагтай. Та ташаарч та байна. Энэ бол гайз оглон биш. Өшөө авлалт байгаа юм. Би эрхэмдээ моорсэр цохлот өгсөн биш. Харин Тэнгэрийн бошиг төнийг их хүү залхаан цээрлүүлж байгаа юм. гэж хэлэхэд Мерседис. Та яагаад Тэнгэрийн орондоо өөрийгөө тавиад байгаа юм бэ? Тэтингер хөрмдчихсэн байхад та яагаад санаж гаргаж ирээд байгаа юм бэ? Эдмон танд яанина? Түүний эцэг ямар хамаатай юм бэ? Фернан Мондиго аль төблинийс урагтан танд ямар юм хийсэн бэ? гэж Мерседис хэллээ. Хадагта тань хэлдэг үнэн. Энэ бүхэн бол зөвхөн Францын офицер ба Васили кин охин хоёрт хамаатай юм. Энэ надад огт хамаагүй. Гэхдээ би Францын өцсөр ос биш, Морсер гүнгэс биш. Каталан бүсгүй Мерседесийн нөхөр загасчин Фернанаас өшөө хорслон авна гэж тангаргалсан юм. гэж Монткристо хариуллаа. Ховытса ямийн намаг түлхэн оруулсан тэр алдааны төлөө яасан хатуу ширүүн өшөө хорслол вэ? Кем буруутан би юм шүү дээ Эдмон хэрвээ та өшөөг авах гэж байгаа бол Таны эцэг байхад өөрийн ганцаард нь батлаг төсвөрдөнг өнгрүүлж чатаггүй надаас л аваа гэж хадгтай дуу алдв. Би яагаад байхгүй вэ? Та яагаад ганцаар байх болсон юм? гэж Монткристо өгүүллээ. Яагаад гэвэл таныг барьт авчихсан. Яагаад гэвэл та шоронд байсан учраас тэр би яагаад баригдсан юм? Яагаад би шоронд байсан юм? Энийг би мэдхгүй гэж Мерседис хэллээ. Теме хадгата та хүнийг мэдхгүй байх. Өгөөдөл мэдхгүй байх гэж найдаж байна. Харин би танд хэлж өгье. Би тантай суух хүстай байсан тэр өдрийн өр дөр нөөцгоонсны сэхэвчэнд данглер гэдэг нэртэй хүн нэгэн загтл бичиж залсчин Фернан бэрэ шуудан даваадчихсан учраас би баригдж шорондорсон юм. Гэж хэлэд Монткристо ширээ рүү очиж нүд нь татж Зөвхөн ирсэн бэхэр бичсэн өнгөн үхж шаралсан цаас гаргаж ирээд Мерседес эн өмн тавилаа. Энэ бол Монткристакын Том Санва Франчинпүусийн төлөөлөгч гэдгээр ирж, эрхэм Бойлигийн тасалганаас Эдмон Дантессэн хэрэг дотороос авсан Данглараас Вангийн прокурорт бичсэн мөnöх цагтл байлаа. Мерседес хааж төвдэн энх үнснэн. Неаполь, Порто Фрайогор ороод Өнөөдр Смирнэс ирсэн Франн องгцны ахмадын туслах Эдмон Дантес нь Миратос захтлалвч Узур Патротд аваачиж өгсөн бөгөөд Узур Патрос Парист бога Бонапартчийн талынхны хооронд захтлалвчрсан болохыг эрхэм вангийн прокурор танд ван Ширэ үнэн өсны талын хүмүүс айлтхан тавьлуулы. Төөний баривчлан авбал ял хэрэгт нотлогын баримтыг олж болно. Тэр захтлал нь нэг бол өөрт нь нэг бол эцэгт нь эсвэл Франн องгц төр их төөний өрөөнд байгаа гэсэн байв. Бурхаммен гэж Мерседес гиншэд хөлс тавруулсан тухайн гараараа алж. Тэгэд энэ зэгтэл гэлээ. Хадгата минь. Би зэгтлийг 200 мянган франкаар холддож авсан юм ээ. Үүний ачаар би өнөөдөр өөрийгөө таны өмнө зөвтгөж чадаж байгаа болохоор тэмч хүнтэй биш гиз Монткристо хэллээ. Тэгвэл энэ зэгтлээс болж үнэс сулж би баримтлагдсан. Та түүнийг мэднэ. Харин хадгтай та намаг шоронд хичнээн жил тарчилсныг мэдхэггүй. Би 14 жил. Танаас бэрийн дөрөвнэг нэг зайд орших ив цайцад хоригдсон. Би энэ urt удаан 14 жилийн туршид өдөр бүр өшгө аавна гэж тангаргалж ойлаа. Тэгтээ би таныг намаг ховлогч Фернантас суулсан эцэг минь өгсөн өхтөн өлсөж өгснэг мэдээггүй байсан юм. Мерседис тайвлзж уршилт болох юм гээд дуудлаа. Шорн 14 жил суугаад гар чирсэн хоньон Мерседисэн амьдрал эцгийнхээ өхөлийн төлөө Фернанаас өшөг аавна гэж ам томгарах тавьсан юм ээ. Тэгэж би өшөгийг авах болно. Таник хөрхөж золгүй амтэн Фернан хоолсон гэдэг та итгэж байна уу? Энэ үнэн гэдгийг аврагцсан сүнсэн барьж таңгралъя Гэвтэн эн бол Францэн иргэн байж англичудад ходлогцсан. Испан гаралтай байж испанчуудан эсрэг тулалдan аалит зэрэг алба хааж байж түүнес урвж хөнөхс илүү бодор хэрэг биш л дээ. Өөник танд өгүүлсэн тэр загталтай зэрэгцүүлж өгүүлвэл юу вэ? Энэ бол эхлээд хинийч болцод хөхн бай хамаагүй суусан хөхн хожим өршин уучлалттай сэтгэлтэй хархуугийн арг гэдгийг би хүлээж байна. Харин болцоот хүүхэнэ гэж бодож байсан тэр хүн нь энэ арга залийг уучлан өнгөрөөдгүй юм. Францчууд уруувчаас өшөг аваагүй. Испанчууд уруувчийг буудан алаагүй. Булшин дорсон Алий уруувчийг шийтгэгээгүй. Гэхдээ булшин таягдж байгаа бурхны яврлаар Төвнэсэн гарсан тетэнд үнэнч байга бий. Бурхны өмнө тэдний төлөө өшөө авах хүрэхтэй. Тэд надаар өшөг авахуулах гэж явуулсан юм. Тэгээд би энэ дэрэгвэн Сөрөггүй бүсгүй. Гараараа нөөрийн дараад хадрууар цавчгдсан юм шиг өвдөгдөрөө сөхрөн унала. "Уучлаач те. Эдмон, намайг бодож уучлаач. Танд сайн байсан миний сэтгэлийг бодож уучлаач те." гэж бүсгүй хэллээ. Ханижлтэй айлын авгаа хүн гэдэг нэр төрөн бодоход өмөрч тогтолсон зүрхний дарава. Авга баг нөөрэ шаланд хүртэл тонгойхтон гүн ухсгийн очиж өргөн босглоо. Тэгээд бүсгүй зөөлн сандал дээр сууж, нолимп бүрхэн бүрэлдсэн нүдэрэн Монткристогийн зов зүдэрч хорсож зансан аимшигт шинж тэмдгэн хэвэр юм байгаа эрэлхэгт царай өөдн харлаа. Энийн бузар удам огьсаг устдахгүй байх уу? Төний зэлхаан цэрлүл гисэн урхны үгээ данахгүй байх уу? Үгүй ээ. Чадахгүй. гих гүн шивгэнлээ. Эдмон гих арган тасарсан золгүй ихлээд. Бурхан минь би таны хэдэн мөнгөж дудж байхад та яагаад намайг Mercedes гиххгүй байна аа? Гихтэн Mercedes гих Монткристо давтан хэлээд. Тэ мэ. Таны хилдэг зөв. Эн нэрийг хэлэхэд надад бас л сайхан хэвэр байна. Олон жил өнгөрсний хойно энэ нэрийг анхудаа тодос тод хэлж байна. Мерседис. Би таны нэрийг уудж гүнин санаалдаж, өрөвдөж зомн гиншиж, аргаам баран хорилж олон удаа хэлж дуудаж байсан. Би нэрийг чин даарч бээрэн шоронгийн сүрэл дэвсгэр дээр атрын эвхэрлдэж мэж хэлж байсмэ. Бетэний нэрий халунтхалж тамирдан шоронгийн хон чолон шалан дэвүр мөлхөж байж хэлж байсан. Мерседис Б 14 жил зов зүдэрч 14 жил уйлж үнчин зүхэж цанаж байсан учраас өшөөгөө авах ёстой. Мерседис бид цааваа өшөөгөө авах ёстой гэв. Тэгээд гүн голгүй хайртай байсан хүүхних гойлтөд зөрөг алдаж магадгүй гэж айсан тань уузан ядах сэтгэлийн улам хатуу болгож өгөх хуучин явдлыг эргэн саналаа. Тэгвэл эдгэн өшөгийн авда харин гин бурутнуудаас өшөг ав түүнес ав натас ав харин хүүгээс минь битгий хаваач тэ гэж золгүй явдлыг учирсан их гойляа. Тэгэхэд Монткристо Сударт гэн сударт бичгтэн эцгэн гин буруутаа явдал 3 4 дахь үеийн үр хөхтөнд хүртэл ногдно гэсэн байдаг. Бурхан ингэж альцсан байхад яагаад бурхнаас илүү өнөрнгүй сэтгэлтэй байх ёстой вэ? Яагаад гэвэл бурхан цаг хугацаа инхэн мөнхөгийг эзэмдэн байдаг. Харин хүн бол тийм биш учраас тэр. Монткристогийн цэежнэс гиншигч шиг Хүрэхрэх шиг дуугаарч хоёр гараараа чамархаа гандарлаа. Этмон. Би таныг таних болсон тэр цагаас хойш таныг бишрэнг хөндлөж таныг ариун нар дурсан явж ирсэн. Этмон. Найдсан минь. Үрд миний зүрхэнд хатагцсан тэр сайн сайхан цэвэр тод дүрийг бүү барантуулж сүйдрлээч дээ. Би таныг амьд мэдгэж найдаж байх тань танийг өгсөн гэдэг дүрмжнээсэн хош таний төлөө бурханд хичнээн мөргөд залбирсныг минь мэддэгч болоосой би танийг хүрийг ямар нэг бараан цамхгийн гүн ёолд оршуулсан гэж бодож байсан би танийг хүрийг шоронгийн хойгоод өгсөн ялтныг хайдаг англан ёолд хайсан даа гэж бодон ойлтдаг байлаа би эдмонд таний төлөө залбирл ойлхас өр юу хийж чадах вэ би 10 жилийн турш шүн бүр нэг л янзын зүү зүүдэлж байсан танийг өөр мэд нэг өгсөн хоригдлын оршуулгын хүүдэд орж цухтахыг оролдсон тэгээ тэр амьд хүрийг ив цайцын өндөр иргдэрээс хайчсан тухайц суу яраа байсан юм. Гэвтээ таны унах үеден хашгирсныг дуулаад таныг алахч ясбаригчд хүн солигчснэг мэдсэн мэт явцхааж байсан. Этмөн би 10 жилийн туршид шүн бэр хүмүүс нэгэн а임шигтэй хөл мэдгэдэг хэм өндөр хатан дээрээс хайж баниг зүүдлж байсан гэдгээр одо танаас амин гуйга зогсож байгаа хүүг ихэн амин насыг барьж тангаргалы 10 жилийн турш цөөдөндөө амьшигт хашхрахыг дуулан сэрэд би тагчин хөт тасан байдаг байла Эдмон би хите боруутач гэсэн бас их цовж зүдэрсэн шүү гэж Мерседис гүн рүү гараа сүнгэн хиллээ Та эцгийг өөрөөсө хол өгчвэстник мэдэрч байсноо Таны ганглалын яролт амьсгатан хвтдэж байхад хайрт хүүхэн чинь чиний өрсөлт өгчөд гараан өгч байгаа байхаа гэж сэтгэлчин шаналн зовж байсан нь гэж Мондкристо дууалтахад Мэрсдэс төүний үгэг тасалж үгүй харин миний туурлах харилц бисэн хүн хүүг минь алга халуурчин болгохтой бэлхэн байгааг харж байна гэж хэллээ Мэрсдэс энэ үгэгийг өгүүлж хөх ойтгор гонхтой тунх цөхрсөн байдалтай хэлсэн тул гун сөрхрэн үйлчлэ Арслан намхорло Өшөө хатан зэрэг зөөлрлөө Та ялгах гээд байна Хүү гэж чинь амьд үлдэх гэж Саяахава Тэр өөхгүй гэж гүн хэллээ Тэгэд Мерсэдэс баярлан хашгирлаа. Мондкристогийн нөднөнд төр хоёр нөлмс гарч ирсэн боловч тэр дарыг аалга болчихов. Бурхан тдгэрийг авруулхаар чиг тангэрийн илгээсэн бололтой. Йоо гэвэл тэр хоёр тусал нөлмс бурхан дуул гужират ба оферийн хам сайхан гой сайхан сувднаас илүү үнэтэй байсан ажээ. Баярлалаа чамд. Баярлалаа хитмэн гэж хөөхөн хэлээд гүн гин гарааг шүрэн авч уруулдаа хургээд Чи надад ийм л бадилтай санагддаг байсан чамаг иймд ч би дурлаждаг байсан юм одоо би өөнийг хэлж болноо гэлээ Тэгт тусман одоо хөрхид моног удаан харьлахгүй болсон хондоо Нөгөө ертөнцөөс ирсэн хүн булшин даа Бөх хийхээс нь дан буцаж орох болжээ гэж Монткристо хариу хэллээ. Итмон та юу гэд вэ нэ? Мерседис та өөний хүсэж байгаагаас хойш би өгөхөс та гэж ярьж байна. Үх хийх хиндэгж хэлж байгаа юм бэ? Хэн өхөлийн тухай ярьж байна вэ? Та яг хаад өхөлийн тухай дахиад ярих болов? Та надад сөнтөхөд Таны хүүг найз нөхдийн дэргэд үтгэжтийн танхимд суулж исэн бүх хүний нүдний өмнө илэрхийгээр дромжлогдож миний өөчлснэг мэдхэхгүй намайг ялсан мэт бардамнэн ярах хүүхтээс тулдах туудлаг авчихсан хүн бэ амьд үлдэж болно гэж та бодож байна уу би таны дараагаар өөрийгөө намайг хүмүүсээс дээрт тавьсан тэр нэр төрөн хүчтлэн хайрлах болсон юм Энэ хүчинд миний амьдрал байсан. Таны ганц зүг төвний минь эвдэн нурав. Б. Уух хийста. Да. Итмун. Та уучилж байгаа хонь энэ тулдаан болохгүй шүү дээ. Хадагтай минь энэ тулдаан болно. Харин таны хөгөнд цус урсаж улаан хүрэн өнгөр газар бодох байсан бол. Миний цус урсах болно. Итмун. Тэнгэр дэх бурхан байга. Та хамд байж би таныг дахин харж уу болохоор би түн бүх зүрхнээсэн итгэж найдаж байна. Би төвний тусламжид найдаж таны өгнөд итгэж байна. Эдмон Та миний хүүг өгөхгүй гэсэн биз дээ гэж хадагтай хэллээ. Тэ мэ хадагтай. Өөрийн амьнасыг Мерседис инхүү хаалшааш золиосонд гаргаж байгаа нь Монткристод гомд толтой санагдав. Мерседис гүнгийн гарыг барьж Тун ууд дөрнөлөмстэй нүдэрээ нө хараад Эдмон та их хүндрэнгүй сэтгэлтэй хөө юм. Та өөр дээрээ гордлоггүй шахам ирсэн цолгүй бүсгэд сайн сайхан сэтгэл гаргаж өрөвдөн хайрлаа. Он жилэс илүүгээр өөтгөр өнгээс олж хөгширсэн болохоор тэр нэгэн цагт миний Эдмоны дурлан хайрлаж байсан тэр Mercedes-ийн нэмсэглийгч харт сүнж төрслөн үзүүл чадахгүй болжээ. Эдмон би бас их зовсон шүү. Сэтгэлд нэг ч баяр туй, зүрхэнд нэг ч найдвар гордлоггүй явж амьдралыг өнгөрөөх нь гэж бодохт ч хэцүү байв. Газар дээрх амьдралаар бүх зүй л гүйцчихгүй шүү дээ. Үүнийг би зүрх сэтгэлтэй амьд байгаа бүхнэр мэдэрч байна. Эдмон Тан шиг ингэж уучлална гэдэг бол сайн сайхан энрэнгүү хэрэг гэдгийг дахин хэле. Гилиэм Мерседес Та үүнийг хэлж байх тань Миний хүлээж байгаа хөөрлөн хүүдийг мэдхгүй байна. Хэрвээ бүхний дээд бурхан хорвоог үтээж эмх замбраагаан тогтоогод бидний хорд явдлууд хоньсон бодсодий мөнхэн миллимнэс нолимпс гаргахад хөрхөөс хамгаалаг ан бүрэн төгс бүтээгээгүй бол ямар шүү байхсан бол доо. Бурхан бүхник үйтсэм бодож хорвоог нэгэнд бүтээгээд баярлах гэж байснаа дээд нараа унтрааж ертөнцийг мөнхн харангүй төлөччихвэл Юу болох вэ сэн бэ? Та өөнийг дүрслэн бодвол бүгдийг ойлгоно. Үгүй тээ. Та тэгэд ч миний амьдралаас ангацхтаан юу алдж байгааг ойлгохгүй гэв. Мерседес гүн өөдөд гайхах баярлах зэрэгсэн харлаа. Монткристо бодлын санааны хүндэд тэр гүн годаах мэд чичирсэн гараараа талға. толгоог нь тулав. Этмонг Надад одоо танд хэлэх ганц үлдээд байна. Ин гэж Мерседес хэлэхэд гүн гашуунаар энемсгэллээ. Этмэн, миний царай гондж, нүдник гал ондорсон. Госайга минь алхах болж өрдө Мерседестэй адил юм ахт үгүй, усныг та харж байгаа баих. Гэвч зүрх минь тэр хэвэрэл шүү. Баяртай этмэн. Одоо надад тэнгэрэс хүсэх юм юуч байхгүй. Таныг өртөх чинь сайн санаатай инэрнгүй сэтгэлтэй байгааг харла. Баяртай гэтмэн хаха цүйта. Таник бурхам тэтгэж явг гิจгэлээ. Гэвч гүн хариу юуч хэлсэнгүй. Мерседес таслаханы хаалгын онгойлгож өнгөлт бодлосон сэргийг амчихас өмн гарчодлоо. Ха гэтэм орсрыг авчотсон Сүйхтрийг Илсийн талаар төчгөн явах чимээг сонсоод Монд Кристо гүн тологоо өндийлөхд дахир дотооччуудын башингийн цаг нэг болсныг мэдэгтэн цохиж байв. Сая тантэмби өшөө хорлон авахар шийдвэрлсэн тэр өдрөн цэежин дотроос сон зүрхээ авч хаях мний яв. Гэж гүн өөртөө хэллээ.